Орой мэнд үзэгчтэй телевизийн Миний Улаанбаатар нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. За бид энэ удаагийн дугаартаа Баянзүрх дүүргийн 8 дугаар тойрог буюу тус дүүргийн 1, 3, 4, 7 дугаар хорооны 35 орчим мянган иргэдийг төлөөлөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгчөөр сонгогдсон худагтын өнгөрсөн 3 жилийн хугацаанд тойрогтой хийж хэрэгжүүлсэн ажлыг нь сурвалжилж хийх ёстой ажлыг нь сануулах болно. Баянзүрх дүүрэг нь нийслэлийн хамгийн том дүүрэг бөгөөд хотын зүүн өмнөд хэсэгт оршдог 1965 онд байгуулагдсан. Дүүргийн хэмжээнд 23 улсын цэцэрлэг, 19 дунд сургууль байдаг. За дүүргийн нутаг дэвсгэрт 4700 гаруй аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаа явуулдаг бөгөөд үүнээс 151 төсвийн 420 төрийн бас байгууллага бол 18 нь хувьцаат компани, 3345 нь хязгаарлагдмал хувьцаат компани юм а. За мөн төрийн өмчт үйлдвэрийн төчөөсөн газар 13 орон нутгийн өмчт үйлдвэрийн газар нутаг дэвсгэрт нь үйл ажиллагаа явуулдаг. За нийслэлийн хамгийн том, хамгийн олон хүн амтай дүүргийн иргэдийг төлөөлж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал сонгогдсон төлөөлөгч тулах тус дүүргийн 8 дугаар тойрог буюу 1, 3, 4, 7 дугаар орооны иргэдийг төлөөлж ажиллаж байна. За энэ бол Баянзүрх дүүргийн 1-р хороо. 2500 өрхийн 8800 хүн оршин суудаг улсын нэг сургууль, нэг цэцэрлэгтэй, караоке, бар цэнгэний газрууд олонтой, байшин хороолол хэдий ч маш их хогтой, хогийн бункерлүүд хөгтөдөд шээсний үнээр хамар цоргуулна. За бараг л хогийн бункер бүр дээр түүнийг ухах орон гэргүй согтуу хүмүүстэй таарах бөгөөд тэд таггүй бункерийг таваараа ухаж сандалтж байлаа. За тэдний тараасан хогон дээр нэмээд оршин суугчид нь хогоо нэг бол гэрийнхээ өвдөнд тавьж, нөгөө бол бункерийнхээ ойролцоо тавиад өөрсдөө очиод савандаа орох юм шиг сэтгэдэг гаж байдал энэ хорооны оршин суугчдаас харагдсан. За энэ нь хороо хогтой байх шалтгаануудын нэг болсоор иржээ. Одоо энэ байрны цадалтайгаа тоглоомын байдаг хгүй юу? Тэгээ тэрэн дээр тоглох гэхэд дандаа нөгөө бүбүүч дээр ингээд цугалтаг болохоор хүүхдүүд айгаад тэгээд тоглож чаддаггүй өөр байдаг байхгүй. Камерж бол бараг байхгүй тий. Залуучуудад цаг цаваа зөв өнгөрөх газрыг барьж өгөөч. Тэгээд энэ олон ноног караоке барыг бас багасгаач л гэж хэлээ да. Танихгүй. Тэр хүний ер нь хийсэн ажлын талаар мэдээлэл байна уу? Байхгүй. Тий. Амьдрах орчноо сайжруулахаар ямар ажил хийлгэмээр байгаа саналаатай хэлээ. Энд нэг юм хүүхдийн тоглоомын талбай барьж өгвөл гараж хийгээл яач нэгсэн одоо энэ талбай нь ерөөсө босдгүй юм байна шүү дээ. Хизээ баригдсан байгаа шүү. Энд ч одоо 20 жилийн өмнө үстэй. Тий. Тэгэл ингээл вэжлах юм бэлээ. Юу ч хийдгүү тэгэл нэг баахан сөөх юм мөнгө авна өөр юм байдгийг юм. Энэ засаг дарга маргач гэсэндээ ажиллаа хийдгүү мэлээ хорооныхан ч. Манайхны энэ хойшоо 23 дугаар байранд байдаг байхгүй юу? Тэгээд манай энэ байрны энэ зүүн талынх нь үзүүрт нөгөө нэг ресторан байд. Тэгээд тэрний одоо машин дийлдэхэ ойлоод оройч машинаа тавих газаргүй, өдрөч машинаа хөөгтөө тавих газаргүй наадан болж байгаа юм шиг л ингээ багшраад байгаа. Газар ажиллуулна. Байсгээл ингээл одоо бараг л хүний толгоноос өндөр газ авчирч оруулж гаргана. Нэг тийм аюултай, айцтай амьдарч байгаа шүү дээ бид нар. Иргэд хогоо бити хаяач. Энэ хогийн бункер дотор хаяад хогоо ингээ сайхан ингээ дээш нь ингээ хайдаг байхгүй юу? Тэг чин одоо гадна талд нь ингээ тараагаал ингээ хайчиж байгаа юм. Ногоон байгууламж хэрэгтэй байхгүй. Хамгийн гол нь одоо энэ орчны ногоон байгууламжтай орчин ч хог байхгүй шүү дээ, тий? Зөвлөгчүүлэх хэрэгтэй гэсэн чинь. Энэ манай энд одоо хог дийлдэхгүй. Хог их байна уу? Тэг хогийн бункер байхгүй. Тэг амьдрах орчин одоо энэ суугчдын тэр гайгүй энэ байрууд нь хөвсний байрууд засвар мөчөд энэ шохоо хан унаад идэв. Чөлөө цагаа өнгөрөөлөх тийм аятухтай орчин ер нь хороонд ч юм байна уу? Яг хорооны хэмжээ. Байхгүй. Тийм юу вэ? Чөлөөт юухгүй бид нар тэгэл годовчныхаа шийдэн тоглолт шүү дээ. Шийдэн дээр л болох. За энэ асуудлыг шийдэж өгдөг хүмүүст ханд чи юу гэж хэлмээр байна? Ер нь тэгэл нэг жоохон архихгүй орчин ч юм уу тийм нэг 5 тухтай л байл. Зүгээр л мэл гэж боддоо шүү дээ. Ер нь амар түнэл мөн дээр хот амар таралт ш. Тэр согтуу хүмүүс зөндөө. Энэ хавьдаа гайгүй нэг юу шийд мэдл бариад өгчөөсэй л гэжлмээр байна. Гайгүй. Баянзүрх дүүргийн 1-р хорооны иргэдийн тухайд өөрсдийг нь төлөөлөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгчөөр сонгогдсон төлөөлөгч тулах толон
хорооны засаг дарагдаа сэтгэл хангалуун бус байгааг айлж байна. За ингээд нэгдүгээр хорооны иргэд дээрх 2 хүнээс гарт баригдаж нүдэнд үзэгдэхээр амьдрах орчныг нь сайжруулах ажил хийхийг шаардж байна. За үүнтэй холбоотойгоор бид хорооны засаг дарагтаа уулзаж өнгөрсөн 3 жилийн хугацаанд нийслэлийн эрхтний төлөвлөгчдийн урлагийн төлөөлөгч тулгаттай хамтран ямар ажил хийсэн болоод за ямар ажлууд хийхээр хүлээгдэж байгаа талаар нь тодруулъя. Тэгэхээр Баянзүрх дүүргийн 1-р хорооны 8800 гаруй иргэдийг тийм ээ төлөөлөн нийслэлд сонгогдсон нийслэлийн эрхтний төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч тулгаттай хамтраад 1-р хорооны засаг даргын хуваарьтаа яг хороондоо ямар бүтээн байгуулалтын болон бусад одоо эрүүл аюулгүй орчинд иргэдэд амьдруулах чиглэлээр ажлууд хийв. Ер нь орон нутгийн хөгжлийн сангаар одоо дүүрэг нийслэлээс манай хороонд 23 дугаар байрны тогтчлт хийгдсэн байгаа. 26 дугаар байрны тогтчлт хийгдсэн байгаа. 16 дугаар байранд бас хүүхдийн тоглоомын талбайд тогтчлт хийгдсэн байгаа. Тэгээд хүүхдийн тоглоомын талбай барих гад орхицсан гээд доор нь ингээд юм цогсоолтой. Тэр тоглоомын талбай одоо хизээ баригдах юм болоо. Цогсоол барьчихсан. Тэгээд энд одоо тоглоомын талбай байрна гэдэг ингээд хүлээгдээд байна, барихгүй байна гэсэн онлоо. Тийм тэр нөгөө нэг одоо гаражийнхаа үйл ажиллагааг явуулаад байгаа хэрнээсээ тэр тоглоомоо барихгүй. Тэгээ ямар ч ус одоо энэ жил барьж дуусгана л гэсэн хариу хэлсэн байгаа. Өөрөөсөө бол бид нар бас иргэдэн асуугаал бид нар бас асуусан л байгаа. Энэ жил ямар ч үсэн барьж хүлээлгэж өгнө л гэсэн хариу хэлсэн байна. За харин энэ бол Баянзүрх дүүргийн 3 дугаар хороо. 1700 өрхийн 7200 хүн оршин суудаг. Мөн л бар, караоке үйлчилгээний газрууд ихтэй, хуучны голдуу орон сууцтай. Хорооны хэмжээнд орон сууцны гадаах энэ жижиг төмөр савнд айл өрхүүд хогоо хайдаг. За гэтэл таггүй энэ савнд хийсэн хог нь салхитай өдөр талаар нэг таран хийсч орчныг бохирдуулдаг байна. За мөн хүүхдийн тоглоомын талбайтайгаа хэтэрхий ойрхон байрладаг нь олон эрсдлийг дагуулдаг гэсэн юм. За гэтэл сүүлийн 3 жилд 3 дугаар хороонд 8 дугаар байрны хүүхдийн тоглоомын талбайг засснаас өөрөөр амьдрах орчноо сайжруулах чиглэлийн ажил хийгдэв юм байна. За юуны өмнө өдрийн мэндийг хүргэе. За нийслэлийн төлөөлөгч, тулах төлөөлөгчийн хувьд бол 2017 онд энэ 33 дахь сургуулийн дулаан хангамжийг сайжруулах ажил гэж хийсэн. Хоёрт нь болохоор 61 дугаар цэцэрлэгийн тоглоомын талбай шинжиллийн ажил. Тэгээд 18 онд болохоор улсын төсвөр буюу 50 дугаар цэцэрлэг 10 дугаар яажил гээд 50 дугаар цэцэрлэг нь болохоор 240 ортой бүр буулгаад шинээр барьж байгаа хоёр цэцэрлэгийн маань. Тэгээд 61 дугаар цэцэрлэгийн бас барилгын засвар барьж байгаа. Тэгээд 18 онд манай энэ 3 дугаар хорооны иргэний танхимыг бас засварласан. Тийм ажлуудыг хийсэн байгаа. Иргэдийн амьдрах орчны сайжруулах чиглэлээр хотын Аз зэрэглэлийн мөс гэж шүү дээ. Иргэд бол мэдээж айдахтай аюулгүй орчинд амьдрах ёстой гэж үндсөөлөндөө заасан байгаа. Тэгээд энэ чиглэлээр хийгдэж байгаа хүлээгдэж байгаа ажлууд байна уу? Камержуулалтаас өөрөөр тогтчлтын зүлэгжүүлэлтийн ч гэдэг юм уу? За яг манай дээр юм бол одоогоор ер нь тийм ажил болгаа. За Баянзүрх дүүргийн 8 дугаар тойргоос сонгогдсон тулгт төлөөлөгчийн тухайд за Баянзүрх дүүргийн 3 дугаар хороонд өнгөрсөн 3 жилийн хугацаанд за сургууль цэцэрлэгийн засвар болон дулааны ажлуудыг хийснээс өөрөөр за иргэдийн амьдрах орчныг сайжруулах чиглэлээр ажил хийгээгүй гэдгийг засаг дарга нь ярьж байна. За үүнийг ч мөн иргэд батлаж за цаашдаа өөрийнхөө амьдрах орчиндөө эрүүл аюулгүй амьдрахыг хүсэж байгаагаа хэлээд за зүлэгжүүлэлт болон тоглоомын талбайтай болохыг Баянзүрх дүүргийн 3 дугаар хорооны иргэд нийслэлийн эрхтний төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч тулгатаас шаардж байна. Амьдрах орчныг чинь сайжруулахаар ямар ажлууд хийж хэрэгжүүлсэн бол мэдээлэл байна уу? Мэдгүй одоо нэг сайн мэдгүй л байна. Одоо энэ тоглоомын талбай малбай ингээл харцаагаал байж л байна. Энээс өөр тоглоомын талбай байхгүй юу? Байхгүй. Байх мэн бүү.
Гэр хүнд хандаж одоо амьдрах орчноо сайжруулахаар нэг ийм ажил хийгээд өгөөч гэвэл ямар ажил санал болгомоор байна? Яг тэгээд тоглоомын талбай байна. Тэгээд нэг ер нь одоо ингээл харахад хамаг юм давчил байгаа шүү дээ. Тий. Хог энэ чинь одоо ингээл болчихсон ачдаг юм уу? Тий ингээл байж дээ шүү дээ. Тэг хүүхдүүдээ агаар салхинд гаргая, тоглоулъя гэхээр нэг ер нь тийм хангалттай бус лээ. Нэг ийм ажил хийлээ гэсэн мэдээлэл юу байна уу? Байхгүй. Ер нь уулзалт хийх юм болов уу? Мэдхгүй. Сайн мэдхгүй тийм. Гол нь энд амьдраад 3 жил болж байна уу? Тэр төлөөлөгчд хандаж юу гэж хэлмээр байна? Ямар ажил хийгээч гэж шаардмаар байна? Хамгийн түрүүнд энэ нөгөө байрны энэ хогийн пүнкрийн асуудлыг шийдмээр байна. Одоо ингээл айгүй ил задгаа ингээ хог тэгээд ингээл байр болгоны үүдэн дээр ийм сони хогийн пүнкер хийж идэг. Тэгэл салхитай үед энэгээр нэг шуурал энэгээр нэг ч гялгарут болд штэ. Айгүй онцгой заваан тэгээд ингээд хүүхдийн тоглоомын хажууд одоо ингээд хогийн цэг байна гэдэг чинь амар утгагүй асуудал. Тийм амар утгагүй асуудал ахгүй юу? Чи нөгөө нэг айгүй бохирдол ихтэй штэ. Айгүй хэцүү. Одоо тэр энэ 5 мөгний уцыг харж байгаас тэр мөр ингээд айгүй онгорхой. Тийм байна. Тийм. Ишээ гараа айгуултэл хүүхд хэцүү. Миний мэтийн 3 жил ерөөсөө л ийм байдалтай байна. Бүтээн байгуулалт сайн хэлж мэдэхгүй байна. Ямар ч тач хог ажилт мажилт нь сүрхий сайн хийдээ. Тэгээд иргэдийн ухамсараа шалтгаалсан жоохон орчны бохирдол ихтэй. Ихтэй юу. Хогоо гаргаа тавьчихдаг тий. Хогоо гаргаа тавьдаг орчиндөө хогоо бөөгнүүлдэг, гадаанаа хогоо хайдаг, тамхи татдаг, орхиудаг тийм тал байна. Баар цэнгийн газар ихтэй болохоор ер нь согтөө хүмүүс л ихтэй. Энэ амьдрах орчныг сайжруулах чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Нийслэлийн төлөөлөгч. Тэд нар тандаад хамгийн түрүүнд хийх ажил нь юу вэ? Санал хэлээч гэвэл. Зам талбайг сайжруулах хэрэгтэй. Автомашины зогсоолыг хүүхдийн тоглоомын талбайнаас жоохон одоо зайтай болгоод хүүхдийн орчныг сайжруулах хэрэгтэй юм да. Улаан төлөөлөгчийн өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийсэн ажлын талаар мэдээлэл байна уу танд? Мэдгүй. Яг зүгээр бусад хороодуудаар л байгаа гол тээ. Гэтэ хүний амьдрал юм чинь мэдээж иргэн чинь асуудал бол дуусахгүй шүү дээ. Байнга л ундарч байгаа шүү дээ. Ер нь бол тухайлбал ямар асуудал вэ? Энэ байрны өмнө одоо хүүхдийн тоглоомын талбай дээр хогийн цаг нь байгаа л солиод өгөөч энэ байрны солиод өгөөч ихтэй зэрэг сольж өгөхгүй л. Жишээлбэл одоо хүүхүүд ингээд түрээд ингээд яваа ихтэй зэрэг чинь хог нь хийсч ирж байгаа шүү дээ. Хойдолд нь авчиад байрлуулад өгөөч ихтэй зэрэг байрлуулж өг. Орчны аюулгүй байна. Орчны аюулгүй байх юм бол энэ яг энэ байрнуудын өмнөр одоо ингээд камера ингээд аваад үзээрэй зөө. Зах руу наран тул руу явдаг микро автобусууд байнгын нүгэр зорчино. Дандаа хурд хэтрүүлж явна. Энэ урдуур. Энэ ямар учиртай гэхтээ энэ бол тэр зах руу явдаг микронуудын маршрутын бус зам багхгүй юу? Хүүхэд өгчдүүдийг тэр микронууд мөргөөд унчих юм бол хариуцлага нь хэн үлээх юм? Тэ? Эрүүл мэндээр хохирсон хүмүүс л хөөрхөө болно шүү дээ эцэм. Тэгээд тоглоомын талбай чинь баригдад дуусаг байгаа юм байна те? Ахаа дуусаг байгаа. За тэгээд тэр дуусаг байгаа юм чи өөр хаана чөлөө цаг өнгөрөөд юм? Зөөр байрныхаа гадаа шууд тоглолцдоо шүү дээ. Тэгэр тоглож байгаа хүүхдүүд машин дайруулж гэмтэх аюул төр нь байдаг уу? Байдаг. Би ихэд удаа дайруулж хачсан. Гэтэ гайгүй. Гайгүй. Одоо чам тоглоомын талбай барьж өгөх гээд ажиллаж байгаа хүмүүст хандаа чи юу гэж хэл? Баярлалаа. Хурдан баяраа. Баянзүрх дүүргийн 4-р хороо дүүргийн хэмжээнд газар нутгийн хэмжээгээрээ хамгийн томдоо ордог. Гэр хороолол, байшин хороолол, холимог хороо. За энэ хорооны иргэдийн тулгамдсан асуудал нь оршин байгаа газраас шалтгаалan өөр байдаг. Жишээлбэл 4-р хорооны орон сууцны хорооллын оршин суугчдын тухайд тоглоомын талбай хомс, хог шороо ихтэй бол гэр хорооллын хэсгийн айлуудын толгойн өвчин нь 805 дугаар цэргийн ангиас хойш байрлах шороон зам. За энэ замыг нь засна гэсээр 10 гаруй жилийн нүрийг үзжээ. Баянзүрх дүүргийн 4-р хорооны иргэдийг төлөөлөн нийслэл сонгогдсон төлөөлөгч тулахт тийм ээ. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд яг энэ 4-р хорооны засаг дарга тантай хамтраад одоо иргэдийнхэн эрүүл аюулгүй аятухтай орчинд амьдрах чиглэлээр ямар ажлууд хийвэ? Төлөөлөгч маань тулахт маань бол ер нь байн хороотойгоо хамтарч ажилладаг. Ер нь хорон дээр одоо гэрэл түлэг тавих, зам янзлах жил болгоо одоо манайх замын асуудал бол хүндрэлтэй тийм нэг зам байдаг. Энэ хойшоо
805-аас хойш нэг 450 м газар одоогор бол засмал тавигдаагүй. Тийм тэр бол ерөөсөө жилийн жилдэл тэр газар маань одоо зам тавигээд энэ саран чимэг гишүүн бол энэ замыг тавьж өгнө гэд одоо 3 жил яриад одоохондоо тавьж чадаагүй л байна. Тулга төлөөлөгч манд бол ийм том одоо улсын чанартай ажил руу бол арай орж амжихгүй. Өөрийнхөө хийж энэ замыг бол тэгшилдэг. Жилд 2 удаа хавар намартаа бид нар тэгшлэхгүй болвол тэр чинь нөгөө шорон зам учраас ухагдаад хонхоогоод машин явах аргагүй болтой. Одоо хүртэл ингээд иргэдийн санал ирж байгаа бид нар бас дээш нь уламжлал нүх нэгээр тусламжтайгаар мөн тулга төлөөлөгч маань хөөцөлтөл явж байгаа. Ингээд одохгүй одоо энэ замыг бас тэгшлүүлнэ дээ. За Баянсүр дүүргийн 4-р хороо 18,000 орчим иргэдтэй маш том газар нутгийг хамардаг байшин хороолол гэр хороолол хамарсан энэ хорооны байшин хорооллын иргэд нь маш олон тооны байшин барилгуудтай боловч ганцхан тоглоомын талбайд цугларан хүүхдэд тоглуулж хөгшөд нь наралдаг. За учир нь энэ хорооны байрны тоглоомын талбайнуудын дийлэнх нь яг таны харж байгаачлан маш хуучны, эвдэрсэн, зориултын зөөлөн шал байхгүй учраас иргэд маш олон байшингийн иргэд нэгэн тоглоомын талбай дээр цуглардаг тухайгаа ярьж байна. За ингээд Баянсүр дүүргийн 4-р хорооны иргэд өөрсдийг нь төлөөлөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралд сонгогдсон тулгатад дамжуулан хүүхдүүдийг тоглох ая тухтай тийм тоглоомын талбай бий болгож өгөхийг шаардаж байна. Ер нь л тэгээд хүүхэд хөгшин хүнийг бол нарлахаар, тоглохоор бас жоохон салхинд гарчхаар тийм орчин бол аюу хэрэгтэй шүү дээ. Тэгээд энэ байгаа нэг зарим нэг хүүхдийн тоглолтмууд байх юм л да. Тэр 9-р ойрны урд бол байдаг. Тэгээд тэр нь тогтцолт авах одоо ийм зөөлөн одоо хөлд орж байгаа. Манай энэ хүүхдүүд хөлд орж байгаа байхгүй. Тэгээд ингээд зөөлөвч авахгүй болохоор өвдөн үдгээ юу ачих бэртээч гэл байнгын л зөөвдөс. Эсвэл тэрвэрэд л тэгэл байж байгаа юм шүү дээ. Ер нь тогтцолт аюу муутай. Хүүхдээ явган хүний зам дээр ингээ машин тавьсан байгаа байхгүй юу. Тэгээд хэрэгтэй ч хэрэггүй ч хүүхдүүд явах ямар ч боломжгүй. Тэгээд заавал зам дээр явах бол энийгээр тэгээд энэ байрнуудын дундуур угаасаа ямар ч нэг ядаж хурц харуулагч байхгүй. Хүүхдүүд гараал гүөхүүд машин гүгээл хүрээд ирэх ямар ч аваар тийм хурцтай ер нь янз бүрийн асуул аваар гарахыг хинч үгүйсэхгүй тийм үстэй. Тийм болохоор хамгийн гол энэ ядаж энэ нэг машины ингээд нэг аштайхан зогсоолууд хийгээд өчтдөг болвол гэж бодох юм. Тэгээд энэ одоо амар олон байрнууд ганцхан ийм л тоглоомын газар байдаг. Энээс өөр тоглоомын газар байхгүй. Тэгээд бүх хүмүүс энд ирж тоглоно. Тэгээ энэ ингээд нэг ядаж хавар намартаа угаах юм байхгүй. Тэгээ бүрэн олигтой тоглоомч байхгүй л байна л да. Хэрэгтэй баг. За тухайлбал ямар газар вэ? Тухайлбал хөл бөмбөгийн талбай. Тэгээд хүүхдүүд бас тоглох талбай хэрэгтэй байх. Одоо тэнд чинь ингээд шороо байхад хүүхдүүд энэ дээр ирээл хөл бөмбөг тоглоод унаал хөл гараа хуглаад ийдэг байхгүй. Хөл бөмбөгийн талбай бол маш хэрэгтэй байгаа. За чи энэ талбайг хийж өгөхөр одоо ажиллаж байгаа шийдвэр гаргах төвшний хүмүүс тандаж юу гэж хэлж хүсмээр байна. Та нар ажиллаа зөв хийгээд энэ орчин тойрныг сайхан болгоод өгвөл бас сайхан л байна. Танаа дүүнер чинь ийм жоохон хүүхдэд тоглох талбай ер нь хэр хангалттай байдیں۔ Тэр урд нэг байгаа. Ганц л байгаа тийм. Үнцэн үеэр одоо яасан эрүүл сарууд орчинд амьдрын нэгдгийг нэрчэрч. За тэгээд дээр нь энэ шороо тоос. Энэ одоо зүлэг ногоо байгууламж байхгүй. Энэ чинь салхиулахын зэрэг удаан шороо бас. Тийм байр орчинд амьдэрч чинь. Тэгээд манай энд чи одоо хурал зөвлөгөө одоо зөвлөгөө юм болохгүй. Иргэдийн юм болохгүй. Авахгүй ерөөс одоо нэг удаа хоёр удаа тайлан тавьж явах ёстой шүү дээ энэ хороо. Тэрний хажуугаар өрхийн имлэг. За энэ орон сууцны контор сөөхөдний юм. Ямар шур зөвлөгөө болохгүй. Ирээсээ эзэнгүү мал шиг л амьдэрч. Дээр нь толгоо байхгүй зөвсгөж хаагүй шиг л амьдэрч. Хамгийн ер нь зогсож өгнө гэж ярьдаг юм уу энэ нийтийн төлөөлөлт энэ ч одоо нэг хурлын гишүүч ерөөсөө энэ замыг хийж өгнө гэж хэлж байгаа. Энийг хийж өгнө танай энэ замыг одоо энэ чинь 500 метр ч хүрдэггүй шүү дээ. 420 метр. Тэгээ 420 метр газрыг чи ерөөсөө одоо энэ чинь тавиад гэж хэлэхээр энэ хаягач бүгдээр хөөх юм сонгол авчдаг байхгүй. Тэгэл халахулчих.
Одоо манай энэ 4-р хорон ч ерөөсө хийсэн юм. Энэ одоо гайндгийн худаг гэж юм. Аа. Тэр хойно нэг худаг одоо энэ төрөвчийн сонгуулаар өгсөн. Тэгэл ерөөсө болоо. Манай энэ хавьд хийж байгаа ажил ерөөсө нэг хурлын гишүүд одоо энэ хугацаанд гарсан хугацаанд л хийж байгаа юм шүү дээ. Энийг одоо ингээд тавиад өгөөч ингээд явхаар ерөөсөө хөрөнгө оруулалт бол орсон зам байна гэх ингээд орхитуулаад энд явдаг өчнөө энэ ард түмэн одоо энэ жолооч нар машин тэргэнж халтаа ер нь ингээд энэгээр байгаа айлууд маань ингээд байнгын тоос шоронд дундалт байж идэг. Хүүхдүүдэд тоглуулах ч нөхцөл байдгүй. Угаас ямаа гаргаад таахч тийм нөхцөл байдгүй. Ерөнхийдөө л дундаа байнгын юм байгаад одоо 4 сонголтын бараг нөр үзчихлээ. Одоо сонгол болохоор л замыг чинь 50 надаас та гоё болно. Одоо та нар намайг дэмжээрэй гэж гараад ирдэг. Тэгээд мартагдчихдаг ерөөсөө. Баянзүрх дүүргийн 7-р хороо буюу та бидний нэрлэж занснаар Баянцэл. Хотын төвийн нүүр царай байх ёстой энэ хороо мөн л бар караоке ихтэйгээс үүдэн согтуу хүлчүү хүмүүс орой өдөрш холхилддог, хаасайгүй шээс үнэртсэн, хүний өтгөн бөөлжс эн тэнд тааралддаг. Энэ бол Баянзүрх дүүргийн 7-р хорооны нийтлэг төрх. Энэ бол Баянзүрх дүүргийн 7-р хороо. За бусад хороодыгаа ботход за нутаг дэвсгэрийн хэмжээ харьцангуй бага, хүн амын тооч мөн харьцангуй цөөн 6000 гаруй хүн амтай. За гэтэл энэ хорооны хамгийн том асуудал нь бол за маш олон тооны баар цэнгэний газрууд байгаа. За ганцхан жишээ авахад за энэ 24-р байр буюу энэ орон сууцны яг замын эсрэг талд нь нэг паб, нэг караоке байх жишээтэй. За эдгээр паб караокенууд одоо үйл ажиллагаа цагийн хуваараас үүдэлтэйгээр оршин суугчдын эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигдөх тухай ярьж байна. Одоо чинь манай энэ 23 24-р байр гэтэл одоо ерөөсө согтуу хүмүүс ирээд баан шин зодолтно. Тэгээд энэ чинь яг цагдаагийнх нь бүүдгийн энэ нааталтай байгаа ч гэсэн цаатлаа яг бүр ингээ мухарлуугаар 23 дугаар байрны чинь мухарлуу их камерчулж ус яаж өгөхгүй бол айгүй хэцүү шүү дээ. Шөнө орой унтаж одоо няраа хүүхдтэй айлгчл одоо унтаж орой ингээ чинь хүүхдүүд намарч чадахгүй тий. Жожис ирэх ч юм уу гадаа эсвэл хүмүүс нь зодолтол орилол ингээл бас тийм хөл хөдлөгтэй шүү дээ. Тэгээ ер нь нэг энэ цэвэр орчин ерөөсөө байхгүй. Дандаа хүний бааш сүнэрдсэн. Тийм болохоор ч хүн адгийн наацхны өвчин тусах өвчлөл ихт болчих шин. Та нарын амьдрах орчныг сайжруулах чиглэлээр ажилладаг хүмүүс тандж та юу хэлмээр байна? Хамгийн түрүүнд ямар ажил хийлгэмээр байна? Хамгийн түрүүнд одоо энэ яг баар цэнгэнийг бол багасгамаар байна. Тэгээд энэ цагдаагийн одоо ерөөсөө яг энэ юуны камержуулж юу ямар байна? Орон байрны хулгай их гарна шүү дээ тий. Аригчлаад байгаа тэгээд тийм болохоор ер нь жоохон камержуулах юунуудаа сайн ямар байна. Да ялангуяа энэ 23 24 дугаар байрны энэ байрны хэсгийг л ямар байна тий. Тэгэл ороод ир гээл тэгэл татна байнгын татна. Амар дарамттай баахан согтуулсууд зөндөө байд тий. Тэгэл согтуулсууд нь байрны дондор орж ирэл орой дэлгүүр гарах боломжгүй болд шүү дээ. Тий. Энэ байрны урд дур зодолт нь орилт нь амар юм бол. Ер нь аятухтай орчин цагаа чөлөөтэй өнгөрүүлэхэд энэс өөр ямар газар байна? Энэс өөр үү? Ер нь байдгүй шүү дээ. Энэ шийдэл. Өнөөдөр 4 байна 5 жил болж байна. Нэлээд удаж байна. Одоо ингээд тэр согтуу хүмүүсийг цэгцэлдэг энэ баар цэнгэний газрыг цэгцэлдэг хүмүүс танд чи юу гэж хэлмээр байна? Хэлмээр байна. Зүгээр эргүүлээл чаглах хэрэгтэй байна. Өнгөрсөн зун чи амар сайн эргүүлэлтэй байгаа согтуу хүмүүс багассан байсан. Одоо бүр байхгүй болчихсон. Тэгэл нэг алхаал баар, нэг алхаал амбаар амар. Сүүлийн жилүүдэд танаа хороо хэрхэн өөрчлөгдөв? Өнгөтрөхөө сайжруулж чадчихна уу? За ер нь бас хангалттай биш л дээ. Тий. Танаа хорооны бас нэг том асуудал нь баар цэнгэний газрууд ихтэй гэж байна. Тэр үл нөхцөл байхгүй. Энд ч одоо тэгээд энэ үнийг зохицуулах гэхээр ер нь бараг чаддгүй юм шүү. Одоо тэр хүчин хөрөлцөхгүй тэр өөрийн хүчнээс гадна тэр дээд талд нь цаа тал нь их том юунууд байдаг юм шиг байна. Хүүхэд салхилдаг тоглоомын талбайд цаа талд байсан ч тэр чинь караоке болцсон. Тэгэл тэр чинь өвднэс нэг 5 м хүүхэд жоохот яг ч удаага дагарах чийцүү. Дахиад цаашаа нэг 3 м яваад ресторан паб гээл дахиад жоох урагшаа иргээл байна. Ер нь маш олон.
Гэхдээ энэ үнийг зүтгэхгүй биш. Бид нэр зүтгэдэгэн шүү. Зөөлчих гээд үзээд идэгэн тэр цагдаа магдаач тэгээд дийлдгүүл юм шиг. Хамгийн түрүү энэ үнийг л зэгслэх хэрэгтэй. Өглөө босоод одоо нэг эртхэн гараад нэг массажинд явах гэхэр чинь юугаар чинь дүүрэн бөөлц тэгээд альтрич очихгүй. Тэгээд залуучууд бол одоо эндээс л гарч идэг би тэр имлийг харуулсан шүү дээ. Тэнмэл явж байгаа улсуудыг л энэ хавар нэг явуулахгүй болж игэл эдгэр чи айгуул драматай болсон шүү дээ. Нэг орон гэргүй хүмүүс тийм орон гэргүй. Тэгэл энэ жижиг мэжрүүдэнд ганц хоёр үг хэлээл янз бүрийн болвол эднэрийг хорлоол гэрэл мэрлийн авах жишээний тэгэл гадна дотн хог мог тарих ч юм уу тийм хог могийг ингээл ухаал энэний коднуудыг жорж унтаж ирдэлэн гинлээ тэр л орчин тэр л хэцүү дээ бус орчин сайхан шүү дээ. Болдгол цэцэрлэг мэтэрлэгэл багтаад штэ нэмээр нэ тийм ганцхан цэцэрлэгтэй айгүй олон хүнтэй л өгтөлттэй л тий. Тэс энэ чинь хэдэн 4 жил болж байгаа. Цэцэрлэг их дотмог штэ энд. Ер нь энэ хаар хогнуудаа сайн цэвэрлэх хэрэгтэй юм л да. Гадна дотн хог ихтэй. Таныг одоо 2018 онд томилогдсноос хойш тийм ээ нийслэл иргэдийн төлөөлөгч нуурлын төлөөлөгч тулгарт яг тантай хамтраад энэ Баянзүрх дүүргийн 7 дугаар хороондоо ямар ажлууд хийж хэрэгжүүлээ. За энэ дундаа иргэд рүү чиглэсэн тийм амьдрах орчныг сайжруулах чиглэлд ямар ажлууд байна? 31-р байрны арга талын хөгжлийн тоглоомын талбай бол их олон жил янзлагдаагүй нийлээ удацсан гэж хэлж болно. Энийг бас сая нийслэлийн төлөөлөгч тулгартад бас санал өгж саналыг аваад энэ ажлыг бас ингээд хөгжлийн тоглоомын талбайд байгуулж өгөөч гэсэн саналыг хэлсэн байгаа. Энэ ажлыг хийж өгнө гэдэг энэ ажил одоо удахгүй бол одоо энэ зам бас хийгдэх байна. Тэгээд танай орны тулгамдсан асуудлыг би бас судалсан л да. Олон жилийн өмнөөс яригдж байгаа энэ олон тооны баар цэнгийн газрууд иргэдийн нөгөө эрүүл аюулгүй тав тухтай орчинд амьдрах эрхийг зөрчсөөр байна. Зөрчсөөр ирсэн, одоо ч зөрчсөөр байгаа. Энэ асуудлыг ер нь шийдэх чиглэлээр ямар ажлууд хийгдвэ? За энэ ажил дээр бол нийслэлийн төлөөлөгч тулгарттай бол бид нар бол уулзаж бас санд гомдлоо хэлсэн байгаа. Тэгээд одоо энэ дээр бол ганцхан энийг бол нийслэлийн төлөөлөгч ганцаараа хийгээд бол дийлэхгүй. Хорвоон засаг бол ганцаараа зүтгээд бол дийлэхгүй. Энэ дээр бол цагдаагийн 2 дугаар эдэс. За тэгээд одоо дүүргийнхаа одоо хүмүүстэйгээ тэгээд нийслэлд бас биднээс бас одоо санал гомдлол өгсөн байгаа бичиг баримтууд байгаа. Одоо ингээд одоо дараа одоо нийслэлийн хуралч болгонд ч юм уу тэгээ суухтаа хэлдэг байхгүй. Одоо манай баарны асуудал айгүй хүнд байна. Энэ асуудлыг эсвэл цагийн хойшин татдаг юм уу? Эсвэл одоо тодорхой хэмжээгээр ямар зохицуулт хийдэг юм бэ? Энэ зохицуултыг бас хийх арга тал нь юу байна гэдэг. Юу нь бол ингээд нийслэлийн цагдаагийн газар гэдэг одоо энэ дээр бол манай дээр бол энэ баар савны асуудалтай нэлээ юу хандуулж байгаа. Сэтгэл хандуулж байгаа, анхаарал хандуулж байгаа. Тийм болохоор энэ дээр бол дууг нь бол одоо энийг үеэ бодох юм бол манай баарны асуудал бас зарим юм дээр бас гайгүй цэгцэгдсэн байгаа. Хуучин бол үнэхээр хэцүү хүнд байсан. Одоо төв зам дагуу гэхэд одоо өчнөө олон төвөц байлаа. Дээрээс нь бол баг зах шахуу болсон байсан газар шүү дээ. Энийг бол нэг бүр мөс одоо мөсөн одоо түүзийн бүгдийн нүүлээс дуусгасан байгаа. Нийслэлдээ бол түүзгүй байгаа гэж хэлж бол энэ хэд боломжтой. За тэгвэл Баянзүрх дүүргийн 1, 3, 7 дугаар хорооны иргэдэд тулгамдаад байгаа дээрх хүнд асуудлуудыг шийднэ гэж амлалт сонгогдсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тулгарт гэж юм бэ. За тэрээр 1978 оны 8 дугаар сарын 9-ний өдөр төрсөн нийслэлийн ерөнхий боловсролын 1-р дунд сургуулийг төгссөн. 1998-аас 1999 онд Японы Осака гадаад хэлний дээд сургуулийг төгссөн. Боловсролын байдал дээд эдийн засгийн ухааны магистр. Ажилласан байдлыг авч үзвэл 2005-аас 2009 онд Японы SoftBank Group санхүү төлөвлөгч, за 2009-оос 2013 онд Besta хязгаарлагдвал хувьцаат компани үүсгэн байгуулагч захирал, 2013 оноос Хишиг Ану Индустриал хязгаарлагдвал хувьцаат компани дэд захирал. Гавьяа шагнал 2014 онд хөдөлмөрийн хүндэт медаль, сонгуульт ажлын тухайд 2012-оос 2016 онд Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч.
За 2016 онд арчилсан намаас нэр дэвшиж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд төлөөлөгч. Иргэдийн тухайд бас амьдрах орчноо сайжруулах чиглэлээр ажил хийхийг хүсэж байгаагаа танд дайлгаж байна. За жишээлх юм бол одоо ногоон байгууламж зүлэгжүүлэлт юм байна. Хотын Аз зэрэглэлийн бүс гэхэд яг энэ асуудал айгүй дутагдaltaй байна гэж байна. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд ер нь энэ ажлыг та яагаад хийж амжаагүй юм болоо? Зүлэгжүүлэлтийн асуудал за яг ерөнхийдөө манай яг энэ 3 хорон дээр 4 хороо байгаа тий. 4 хорон дээр 3 хороо нь бол яг ихэнх нь бол ер нь байшин хороолтой. Тэгээ нэр хороол бас байгаа. Байшин хорооллууд дотроо жишээлбэл яг микрийн 3 дугаар хороо бол бас харьцангуй орчин арай гайгүй аваад үлдсэн. Гэтэ 3 дугаар хорооны зүүн хэсэг дээр бол бас нэлээд муудсан. 1-р хороо бол бас нэлээд муудсан. 7-р хороо бол бас ер нь төвчлөлтийн асуудалтай л да. Тэгээд нийслэлийн төсвийн хөрөнгөөр жил болгон хуваарлагдаад ингээд одоо хороод дээр те нийслэлийн одоо бүх хороод дээр 158 хорон дээр хуваарлагддаг тэр төсөв мөнгөний санал дээр бол одоо хорон засаг дарга нартаа санал аваад эрдээс авсан санал дээр үндэслээд за жишээлбэл энэ байрны энд ийм тоглоомын талбай байгуул энэ ногоон байгуулалт байрыг гэх мэт ингээд оруулаад явдаг. Энэ бол нэг жилдээ нэг за 250 сая ч байд юм уу те ингээд тухайн нөгөө хийх ажлын юм тэгээ бас яг хурал дээр батлагдаж чадах уугүй юу гэдгээс хамаарна те тэгээд тийм байдлаар ингээд шийдэгдээд ингээд явчихж байгаа. За тэгэнгүүт яг жилд одоо ингээд өнгөрсөн хугацаанд аваад үзэхэд бол нэг жилдээ нэг за 3 юм уу 4 байршил дээр жишээлбэл тоглоомын талбай ч юм уу ногоон байгууламжтай холбоотой хийгдэн те. Тэгэхээр 4 хорооны нутаг дэвсгэр маань өөрөө хэр том билээ гэдэг юм гарна. Дээрээс нь ямар байршлууд дээр төлхөө бас тоглоомын одоо тэр тогтчлын ажлыг хийх үү гэдэг юм дээр бас одоо жишээлбэл за саяхан энэ цэцэг зочд буудлын хажуудлын 16 дугаар байрны хажууд тоглоомын талбай жишээлбэл яралтай одоо хийсэн. Жишээл би нэг жишээ татж байна л да. Яагаад тэгэхээр яг тэр 16 дугаар байрны яг хажууд нь айлын цонх хаагаад байшин барих гэсэн. Тэгээ энэ дээр бол иргэдтэй хаант бид нэг ингээд тэмцээд тэгээ сүүлд нь хотын дарга Батуулд тэр газрын захимжийг цуцлаад тэгэнгүүт одоо нөгөө газраа хамгаалахын тулд одоо ер нь иргэдэд гэдэг чинь газраа юм дээр байшин бариулахгүй тулд энд нэг юм тоглоомын талбайгаас барийн марий гэдэг санал хийрдэг. Тэгээ тийм байдлаар жишээлбэл барих жишээний те ингээд мэдээж маш олон санал хүсэлт юмуд байгаа дотор тийм байдлаар ингээд явдаг л да. Хэр сайн гүүр нь болж ажилласан гэж тад өгнж байгаа. Иргэдийн үү? Гэхдээ одоо манай яг энэ тойрогт бол нийтдээ 35 мянган орчим хүн ам байна те. Тэгээд одоо хүн болгоно надтай тэгж бас холбогдож чаддгүй байх л та. Зүгээр ер нь бол уулзлууд эхний 2 жил бол би их идэвхтэй уулзлууд хийсэн. Сүүлийн өнгөрсөн жил бол бас нэг тэг сайн хийгээгүй. Ер нь илүүтэй нөгөө яг энэ тодорхой энэ асуудлуудыг шийдэх бүлгүүд гэх юм уу тэр иргэдтэйгээ уулзалт хийх ч юм уу тэр байдлаас. Яг тэр би иргэдтэй уулзаад асуудал бол ер нь маш тодорхой байгаа. Манай тулгамдаг асуудал бол ерөөсөө тодорхой байгаа. Тий. Тэгээд одоо харин асуудлуудыг бид нар шийдэхин тулд яах вэ гэдэг тэр лүгээл илүү төлхөө явж явах хэрэгтэй л гэдэг тийм байна. Миний Улаанбаатар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өмнөх дугааруудаас ялгаатай нь за 90% нь орон сууцны хороол бүхий Баянзүрх дүүргийн 8 дугаар тойрогт ажиллалаа. За Баянзүрх дүүргийн 4 хороог хамарсан тойргийн иргэдийн тухайд хэдийгээр хотын А цэгт тогтоо тухтай орон сууцнд амьдарч байгаа ч гэсэн тэдэнд шийдвэл зохих угжирсан, бухшсан, шил дараалсан асуудлууд байсаар байгааг харууллаа. За тиймээс энэ тойргийн иргэдийн итгэлийг хүлээн амьдрах орчныг нь сайжруулахаар сонгогдсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тулгатад үлдэж байгаа нэг жилийн хугацаанд дээрх ажлуудыг хийх ёстой гэдгийг санууллаа. За харин хэрэгжилтэнд нь иргэн та өөрөө хяналтаа тавьж оролцоотой байх ёстой юм шүү гэдгээ битгий мартаарай.